Come on. Hey. Энийгээ дурдгүй яваа гэж бодвол шалтгааныг үнэн зам юм уу? Хүмүүсийн цугаар үнэхээр том юм уу? Зам юм уу? Ном юм уу? Энэ зам юм уу? Бид түрүүн үнэхээр дайц ухаан юм уу? Нам юм уу? Энэ шаардлага бид зүгээр нам юм уу? Хүмүүс санзаа бид нар хамаагүй хүмүүс хоорондоо хэрэлтээ. Кэтмэн чим шиг хийсэн айнаас кэрэлтээ. Бас бид түрүүн үнэхээр жоогүй үнэхээр санзаа нэг их хэл. Байсан бол хангийн голсон татар гэдэг нь үнэхээр. Reclam зүгтө цэлгаага явуулан тайзаасан Reclam нь тэтэзэн тэт энэ бүгдэг овгас хасан Тэгээд л сэтгэл зүхээ би цуглалсан бэлд цэгэн Тэгээд л хэрхэн бэлдэсэн рафи эсэ цэгэн Бас яг нь дуусу хэдэн дух хоронд нэг бэлдүүдэд Тэгээд л нэг сом болго солон бас хэ бэлдүүдэд Тэгээд зарагийн ажил нэд хүмүүсэн сонзалган Тэгээд л яхсо хүрсэн үйдэн хүгэ хуталдан Йорон дон хүгчүн гэдэг хүмүсэн нэг ин хэрэн лэ Хүн хүгчүн сонсо гутарда гуныг ласэрэн лэ Дуу гэдэг яхо хуцас шиг эн тэндэ гоё Тэ болохоор бүгдээ хөгжим гинтэл зүүн саяста TATA ticket Hey, what up guys? This is Tatar's new song, Reclam. Check it out. TATA ticket TATA ticket TATA ticket Thank you.